Секси гэдэг чинь секси биш ээ. Сексисэн залуу л секси гэдэг юм аа гэж би хэлсэн байв. Юу бодлоо? Тэр үг холбол юм. Өөр юм болгосон байна. Ямар байр зөвшөөрлөгөө олж ирсэн юм. Ертөнцид зөвшөөрлөгөө олж ирсэн юм гэдэг бас. Секси гэдэг чинь секси биш ээ. Секси хүмүүстэй секси гэдэг юм. Би яг хэлсэн юм бах та. Яагаад? Зөв. Үгүй баха. Дээр энэ чинь сексиг юм. Өөрөө сексиж явж байгаа гэсэн. Өөр хүмүүсээс би биш ч. Яг юм гок. Үгүй. Дахиад нэг хэлээд өгөөч. За, гоё. Секси гэдэг чинь секси биш ээ. Сексис үстэй хүнийг секси гэдэг юм аа. Йоо, болоо. Тэнийг бодчих шүү дээ. Би хэлсэн юм уу тэгээд яг? Яг тренд болгоцсон юм биш үү? Тэгээд би хэлсэн юм уу? Тийм л юм байна л даа. Тийм л юм байна. Урлагийн ертөнцид зөвшөөрлөгөө ордог өдрөө л хэлчихлээ. Үргэлжлэлийг Оригоос.